эсхий түүрхтэн үзүүлж байна. За сүрэг тарган сайхан үйлжж байна уу? Сайхан үйлжж байна уу? Сайн явж байна уу? Тавлаг сайхан. Ажил төрлийн Дамар сайхан морилж ирлээ. Ажил тавлаг. 22 оноос хойш энэ нутгаас анх нэвтрүүлгийг хийж байлаа. Тэгээд 3 жил гарсан болсон байна уу та. Тэгсэн байна. 3 жил одоо тэгэл 10 аймаг 80 гаруй сумдуудаар явж байна. Цагаан нур суман дээр нэг 5-6 хончлоо. Хүүхдийн цэцэрлэгээр бас танахаар бас нэг ороод гараа гэж байна. Ер нь бол одоо бас хүүхдүүдийн одоо цэцэрлэгийн тийм ээ багш нарын юу одоо энэ сургуулийн өмнөх боловсрол гэдэг бол нэлээл одоо хамгийн том хариуцлагатай ажил бас байдаг болов уу гэж энэ талаар одоо бас энэ сайхан бяцхан үрсүүд энэ багш нарынхаа та бүгдийнхээ сайхан амьдралтай бас танилцах гэж бас морилж явнаа. Тэгээд цаг зав гаргаж бидний өгтөж явсанд таларч байна наамт болондоо. Энэ цэцэрлэг маань анх одоо хэдэн онд үүссэн байгуулсан талаас яриага эхлэе гэж бодож байна. За манай хүүхдийн цэцэрлэг нь одоо энэ сум маань загасны үйлдвэр байсан. Цагаан загасны үйлдвэр байхгүй. Тэрүүгээр юу байлаа шүү дээ бас. Тэр үед одоо 1963 онд анх байгуулагдсан одоо энэ түүхтэй. Одоо анх байгууллагахдаа хүүхдийн цэцэрлэг яашлан хоёлоо нэг бүлэгтэй. Тэгээ 25 хүүхдтэй нэг манаач, галч, тогооч, эрхлэгч багш гэсэн одоо 3 орон тоотой тухайн үед хэлжсэн түүхтэй. Одоо үнээс хойш одоо хөгжиж одоо дэвсэрээд одоо яашил цэцэрлэг маань бол одоо сүүлийн үед бол 95 оноос хойш нэг болсон. Одоо 4 бүлэгтэй 2-оос 5 настай ийм хүүхдүүдийг хүлээн авч бид нэр сургуулийн өмнөх боловсролыг одоо олгодог ажлыг хариуцаж одоо хийдэг ийм байгууллага. Тэгээд одоо бол 4 бүлэгт нийт одоо сумын хэмжээний 200 гаруй хүүхд байдаг. Өдөө баг хармаа төв гэсэн 2 багтаа. 2 багтаа тий. Тэгээ баруун зүүн тайганд маань хармаа гол хоогрог гэдэг ингээд ийм чиглэлүүдэд айлууд маань нутагладаг. За энэ 200 гаруй хүүхдээс одоо яг өнөөдөр манай хүүхдийн цэцэрлэг 145 хүүхэд. 2-оос 5 настай хүүхэд 4 бүлэгт сурч хөгжиж хүмүүжиж байна. Одоо тэгээд шин цэцэрлэг бас овоо нэг бүтээн байгуулалт босгоод авсан байна. Хизээ одоо орох нь бол тэдлэг бол бас орохгүй болох шиг байна тий. Одоо 3 жилийн хугацаатай одоо энэ барилга маань баригдаж байгаа. Тэгээд одоо 23 оноос суурин тавигдаад энэ 24 онд одоо нэлээд чамгүй бараг 70% нь бол хийгдсэн. Одоо дотор засал юм хийгдээд одоо 26 онд ашиглалтанд орохоор 26 онд. Тий, 26 он одоо шинэ байранд орох нь. 26 он. Одоо ирэх жилийн жилд шинэ байрандаа орно. 150 хүүхдээ 6 бүлэгтэй. Цэцэрлэг байхаар одоо энэ барилга баригдаж байгаа. Ер нь бол ачаал нь бол одоо бас бүгдийг нь одоо бас сумынхаа юг бол хангаж хамар болох бүрэн боломжтой. Одоо энэ байгаа байр өнөө тий хамгийн суур тавьжсэн хуучин. Энэ болохоор 75 хүүхдийн дотор байр. 95 онд одоо энэ байр байгаа тий. Үгүй 63 онд болохоор бүр энэ урдталт энэ шинэ өөр 2 бүлэгтэй. Өөр газар байж байгаа. Тэгээ одоо болохоор тэгээд энэ байранд болохоор 93 ондоос орсон. Зөв. Энэ болохоор 75 хүүхдийн дотор байрны зориултаа байж байгаа төсөөлд манай цэцэрлэг орсон. Одоо тэг хүүхдүүдтэй нөгөө юу нэг одоо 2 баг байгаа тий. Тэр нь одоо зүүн тайг баруун тайгаас хүүхдүүд бас боломж тэднээс одоо яаж одоо хол байгаа тий. Хармаа малчтын хүүхэд мөн баруун зүүн тайгын хүүхдэд бол бид нар зуны нүүдлийн гэр цэцэрлэгийг зуны цэцэрлэг ажиллуулдаг. Тэрүүгээр одоо сургуулийн өмнөх боловсролыг олгодог. Тэш нь одоо гэрээ барьж очих уу?
Тэгин хоёр тайганд болохоор урдсан нэг газар төвлөрөх бах тий. Төвлөрн. Яг айлууд ингээд цусдаг. Цуслан дээр урдсандаа байна үстэй тий. Урдсан. Урдсан цэцэрлэг барьж. Бүр урдсаар барьж тийм. Тий, урдсан. Оо за. Тий. Гал тогооны нэг гэртээ. Хичээл заадаг танк би нэг гэртээ ингээд хоёр гэртээ үйл ажиллагаа зохиомжтой. Хармаа нэг төрийн үйлчилгээ одоо яг малчтынхаа одоо тайгынхаа одоо иргэдэн хаяанд очно гэсэн үг тий. Зөв. Энэ хармаа голд болохоор одоо зуны цэцэрлэгийн байртай бид нар байшин цэцэрлэгтэй. Оо зөв. Тий, тэндээ гал тогоотой ангитай. Тэгээд тэндээ бид нэр очиод ер нь 21-ээс ажлын календарын тооноор бол нэг 56 хоног дээр. Тийм. Ажлын хоногоор бол нэг 40 гаруй хоногийн юм сургалтыг зохион байгуулдаг. Оо зөв. Энэ одоо яг цаатан гэхээс илүү цаачин гэж ярьдаг те. Одоо малчин гэдэгтэй адилхан бас л юм малж байгаа ш те. Цаачин. Иргэд мэн. Тий. Энэ цаачин ард түвнийхээ ингээ урцанд ингээ одоо ингээ цэцэрлэг те. Явуулах нэг хүмүүст маань одоо илүү одоо хүүхдэд харах юу асуудал гардаг те. Тэгээ гэр цэцэрлэг ингээ явснаар юу яах вэ хөр нэг малчид маань хүүхдэд цэцэрлэгтээ өгчөөд одоо өөртөө малаа хараад тэгээд оройн нээж аав. Өглөө 9 цагаас оройн 5 цаг хүртэл ажилтгийн. Өглөө цэцэрлэг байна. Зөв. Тэгээ бидний ерөөсөө зуны цэцэрлэгт хамруулж байгаа хүүхдүүд гол зорилго бол ерөөсөө сургуульд орохын өмнөх л боловсролыг орж сургуульд бэлтгэх л ерөөсөө гол зорилго маань. Тэгээ хүүхдүүдээ одоо дэвтэр номтой танилцуулна. Зөв дадал одоо гараа угаахаас эхлээл зөв дадал хэвшлийг сургах. Тэгээд мөн эрүүл мэндээр нь мөн зөв зохистой хоолундаар үйлчлэх. Асрах, суйлах гэсэн одоо ийм л одоо гол зорилготойгоор сургууль. Тэгээд одоо Монгол ахуй тоглоом наадгаа тий. Тэр одоо шагааг хүртэл одоо малыг зүслэл сурах, тоо сурах, үнийг одоо хүндлэх тий. Олон зүйл одоо энэ дотор одоо явагдчих тий. Бүлэг болгон бас өөр бах тий. Хүүхэд болгоныхаа насных нь онцлогт нь боловсрол нь заагда тий. Ер нь хүүхдтэй ингээд ивэн олох бас хэцүү юу. Та одоо яг уугуул төрсөн утгааг багш. Хаан сурч одоо ирээд хэдэн онд анх одоо яг энэ мэргэжлэр ажилд орсон талаас цагуулж. За би болохоор одоо яг энэ унган цагаан нуурсан байхаа. Одоо унган хүүхэд дарахад туваа. Дарахад. Манай аав болохоор энэ загасны үйлдвэрийн дарах хийдэг байсан. Ээж маань болохоор багш хүн байсан бага ингэ. Оо зөв. Тэгээд одоо ийм айлдад өсч төрсөн. Тэгээд одоо би 90 онд 10 дугаар анги төгсөөд 92 онд цэцэрлэгийн багшийн сургуулийг төгсөж сургуулийн өмнөх боловсролын багш болсон. Тэгээ үүнээс хойш одоо 2004 оноос хойш одоо тасралтгүй өнөөдөр хүртэл одоо 22 төрөлтэй. Та нар ээж өөрөө цэцэрлэгийн багш байсан байх нь шүү дээ. Эрхлэгчээр ажиллаж байсан. Ээж бас 5 жилинд эрхлэгч хийж байсан бас. Зөв. Тэгээ ээжийнхээ аюуг сайхан үргэлжлүүлж л одоо байна те. Тийм байна. Ер нь бас хүүхдээ ивэг юу бас ингээд олоход бас хэцүү юу. Ер нь би бас ингэж боддог байхгүй. Ер нь бол яг одоо ингээд нэг хүүхэд биш те. Маш олон хүүхэд байгаа. Тэр шуугаан эсвэл памперстайгаа л ирдэг баг те. Тэгэл тэр шуугаан дунд тэр хүүхэдтэй харьцах цаанаасаа л одоо яг энэ мэргэжлийг сонгосон тэр хүүхдийн ертөнцийг сүнсийг одоо сайхан бас таньдаг хүн л одоо энэ мэргэжлийг сонгодгийн болов гэж би ойлгодог. Зарим ингээд хот мотор ингээд чам одоо туугаас суuna янз янзын юм л одоо харгас юм уухай юм ус гараад нь штэ тий хүүхдэд харьцах. Тэгэхээр энэ тал дээр та бас нэг энэ одоо хүүхдэд ингээд харьцахад бас нэг за одоо яг энэ бага насны хүүхэдтэй ажиллах одоо багш маань бол одоо 4 жил сурж та мэргэжлийг олж авдаг. Хоёрт ер нь цэцэрлэгийн багш хүн бол ерөөсөө ер нь энэ боловсролын байгууллагад ажиллаж байгаа хүн бол ер нь хүүхдэд маш хайртай хүн. Энэ мэргэжлийг сонгодог өөрөө дур сонирхол өөрийнхөө одоо авьяас одоо юундаа сонирхолтой хүүхдийн төлөө гэсэн тэр сэтгэлтэй хөтлөгдөж штэ боловсрол тий. Энэ мэргэжлийг эзэмшдэг гэж би лав тэгж боддог. Тэгээд ер нь цэцэрлэгийн хүүхд бол
өнөх гоё л мэрэгчлэлтэй бас нэг хүүхдийн сайхан гэгээх хамгийн том уу? хамгийн ийм нэг юу ч бод санахгүй дандаа ийм гэгээлэг ийм гоё энергитэй ийм хүүхдтэй ажиллана гэдэг бол одоо бас нэг талдаа их гоё. Хүүхэд бол энерги сайхан. Тэр энергийн донд те бас дан энергийн донд ажилдаг. Ер нь бол одоо бусад ард түмнийхээ хүүхдүүдээ аав ээжийн л орлож яв. Одоо өглөөсөн цагт ирээд орой 7 цагт ер нь бараг явна шүү дээ. Тэгэл гэртээ очивол нэг хүү аав ээжтэй өнгөрөх цаг хугацаа бага хамаг цаг хугацаа л одоо энд л одоо ерөөсөө яг бүтэн 10 цаг одоо энд цэцэрлэгийн багш хүүхэдтэй ажиллаж байгаа. Одоо цэцэрлэгийн эрхлэгч энэ сумын дээр тухайн үед хамгийн анхны хин гэж хүн байсан. Хамгийн анхны эрхлэгч нь Янжмаа гэж хүн байсан. Байдаг. Тэгээд тэрнээс хойш одоо яг нь түрүү үед жоохон нөгөө мэрэгжлийн боловсон хүчний хангалт муутай тэгэл янз бүрийн багш мэрэгчлээ тэр хүмүүсийг хийж яасан байдсан байдаг. Тэгээд 87 оноос хойш манай үзмэ гэдэг эрхлэгч 17 жилийн цэцэрлэгийн эрхлэгчийг хийж яасан. Хамгийн олон жил. Хамгийн олон жил хийж яасан эрхлэгч маань байгаа. Одоо тэр эрхлэгч маань энэ Гавьяаны хамралтанд одоо байгаа манай Ахмад эм эрхлэгч байгаа. Та одоо тэгэхээр хэддэх цэцэрлэгийн эрхлэгч байна? Би одоо нэг 9 мөс хавцал байгаа. Ер нь сургуулаа төгсөөд оюутан залуучууд маань ингээд сургуулаа төгсөө те энд ирээд ингээд цэцэрлэгийн одоо багшаар ажиллах орон тоон хэрэгдэхийн тэртэл дээр ингээд ирж байгаа залуучууд маасаас хэрвэн. Тий одоо манай цэцэрлэг бол ер нь яг л 100% мэрэгжлийн багштай байгаа. Тэгээд яг орон нутгаас маань ер нь боловсон хүчин бол ер нь тасралтгүй л хангагдаад байгаа ер нь суралцаад. Тэгээд нэг тайгын одоо яг тайгын Баян далаа гээд цаачин иргэний маань хүүхэд одоо Японы биш хүүхдийн ивэг сангийн дэмжлэгтэйгээр одоо манай цэцэрлэгийн багшийн сургууль сураад одоо яг манай үндэссэн бүлгийн багш хийж байгаа. Хос чимэг гээд багш маань бас байгаа. Одоо 10 жил ажиллаж байна. Залуучуудаа бас тий. Зөв. Залуучуудаа бас ингээд сум орон нутагт ажиллах нь ажлын байр бол бусад юмар сайхан хангаадаг үл. Нөгөө хот руу яваад ахгүй сум орны бас нэг хөгжил бас энэ болов тий. Дараа дараагийнхтай залуу үедээ бас тэр ажил болон бусад юмар сайхан хүлээлгэж өгдөг бас нэг байвал тий. Хамгийн гол нь ажлын байр дээр л. Тий одоо манай сумчууд ааслагдмал одоо ийм хотоос хэдүүлж одоо 1000 км. Аймгаас чинь 200. Аймгаас 270. 270. Тий. Энэ манай сумын иргэдийн хурлаар за төрийн байгууллагуудынхаа одоо боловсон хүчний бодлогыг дэмжих төрийн албан хаагчдынхаа нийгмийн талаас нь одоо харж үзэх юм хөтөлбөрийг бас хэрэгжүүлээд тэгээд одоо газар үнэгүй олгох, түлээний хөнгөлөлт эдлэх мөн гэрээ хийж ажиллах тэр ийм бодлогыг бас байрж ажиллаж байгаа. Тэгээд одоо бас тодорхой ийм арга хэмжээ авч л байгаа одоо тийм одоо бас тэгтэл бас одоо яг сургууль дээр мэн тэр бас нэг боловсон хүчний хангалт нэг нарийн мэрэгжлийн багш нар тэр хангалтаас муу байгаад байгаа. Яг манай хувьд бол гайгүй. Зөв. 100% мэрэгжлийн багштай. Одоо шин цэцэрлэг маань эндээс тийш тэр зөвхтэй байна уу? Тий, одоо яг тэгэхээр энэ маань одоо бас юунд ажиллах вэ? Тийш нүүхэр сум орон нутг маань одоо бодвол одоо эмэгтэй хүүхдийн дотор байр ч юм уу. Сургуулийн жоо ачаад бас юм уу. Тиймэрхүү байдлаар сум ашиглах байх юм. Манай энэ байрлал бол яг нэг хагт магт бол тавигдаагүй. Тий, бас тэгж засч янзлаад дулаалаад цааш нь ашиглаад явах боломжтой байр гэж би миний тухайд бол боддог. Зөв. За манай нэвтрүүлэгтээ самтрын ажиллаж байгаа энэ Ингний хоормог гэдэг Өмнө Говь аймгийн брэнд байна. Ингний хоормог гэдэг. За тэгээ одоо чихний шижин өвчин тий эдс бодисоор одоо баялаг тимээ гэдэг амьтад чинь бас сайхан амьтад шүү тий. Одоо боёх буянтай одоо үндэсний үйлдвэрлэгч бөгөөд одоо Ингний хоормог Өмнө Говь аймгийн брэнд. Ингээд энэ компаниуд маань бас биднийг бас бензин тусцаагаар зөвлөж энэ сайхан өв соёл үүх түүхийг бас хамт бичилцэж бас танаад бас энэ бүтээгдэхүүн гарын бэлэг болгож өгөөрэй гэж дамжуулсан юм байна. Эдний хамт баярлалаа. Эсхий дүүрхтэн үзүүлж байна.
Манай компани сайдын үнэний тэжээл, бордож байгаа махны үхрийн тэжээл, дахианы тэжээл, туулын тэжээлүүдийг импортоор оруулж ирж байгууллага болон бэлчээрийн аж ахуй эрхлэгч мөн эрчимдсэн мал аж ахуй эрхлэгчдийн хэрэгцээ шаардлагад нийцсэн чанартай бүтээгдэхүүнийг нийлүүлж үн төлбөргүйгээр тэжээлийн жор гаргаж өгч эерэг үр дүн үзүүлэн хамтран ажилладаг. Та бүхэн манай компани оруулж ирж байгаа бүтээгдэхүүний талаар дэлгэрэнгүй мэдээлэл авахыг хүсвэл Max Care Mongolia Facebook хуудасаар болон 017 77 57 95 11 47 97 80 84 88 82 дугааруудаас дэлгэрэнгүй мэдээлэл аваарай. Японд өдөр бүр хэрэглэгддэг шинжлэх ухаанд суурилсан хүнсний нэмэлт эрүүл мэндийн бүтээгдэхүүнийг албан ёсоор V-Drug Mongolia Монголын хэрэглэгчдэд хүргэж байна. The Wise Man's Dying хоолны дараах сахарын өсөлт, өөх тосны хуримтлалыг бууруулж, хоол боловсруулах хэрэгтний үйл ажиллагааг дэмждэг. Өөх тостой хоол идсэний дараа нойр булчирхай өвдөх, хоолны дараа цусан дахь сахарын хэмжээнд санаа зовдох хүмүүрт өдөр тутмын эрүүл сонголт. Утас 93-9-22-77. Манайхыг 11-р хороолол Номонгийн баруун ард Сивдэ байр Эвт төв. Тав тухтай дулаан уур амьсгалтай гэр маргад тавилгаас эхлэн. Эд таны хүссэн загвар өнгө хэмжээгээр чанарын өндөр түвшинд гэрийн тавилга захиалгаар хийж байна. Хүн таны хэрэгцээнд тохирсон бэлэн тавилга худалдаалж, орчин үеийн минималист загвар, чанартай хийц, хурдан шуурхай хүргэлт бүгд нэг доор. Маргад тавилга таны гэрийн өнгө. Холбогдох утас 85 11 96 31 86 82 1145 хаяг 32 дугаар тойрог. Хангэ компани 2016 оноос үйл ажиллагаа явуулж байгаа бөгөөд Оросын холбооны улсын Meratorg Черкизово компаниас дахиа гахаамах, нугас, дахианы мах, хөлдөөсөн төмсийг олон нэр төрлөөр импортоор оруулж Монгол улсын стандартын дагуу шинжилгээнд хамруулан борлуулдаг. Хангэ компани бүтээгдэхүүнээ Улаанбаатар хотын томоохон сүлжээ дэлгүүр, хүнсний захууд, ресторан, хоолны газрууд болон орон нутагт захиалгын дагуу зориулалтын хөргүүрт машинаар хүргэж өгч үйлчилдэг бөгөөд айл өрх албан байгууллага, найз нөхдүүдийн захиалгаар гэрт хүргэх үйлчилгээ үзүүлдэг. Холбогдох дугаар 94 99 94 88 91 99 94 88. Ноц Сэлбэг дугуйн худалдаанд маань олон улсад чанараараа танигдсан Сайлун, Опас, Amber Stone, Bosway, Double Star, Toyo, Yokohama, Giti, Hilo зэрэг Hovo, Шаланц, Ковш, Дампны бүх төрлийн хүнд даацын болон жижиг тэрэгний баталгаад найдвартай дугуйнууд Херазмерийн өргөн сонголттой худалдаалагдж байна. Хот дотроо үнэгүй хөргүүлэх болон орон нутгийн унаан тавиад өгөх боломжтой. Хамгийн гол нь найдвартай газраас чанартай сонголт хийгээрэй. Утас 77 44 тэг. Төвшин Акт компани 2018 оноос Оросын холбооны улсын Stallman брендийн хий нумтай хамтран ажиллаж, албан ёсны дистрибьютор болсон бөгөөд хий нуман дээрээ онцгой хямдрал зарлалаа. Бөөний үн 3-аас дээш худалдан авалтанд 199,900 төгрөг болгон хямдрууллаа. Байгууллага, автосервис, хувь хүнтэй хамтарч ажиллана. Мөн хий нумаа хаягаар дуудлагаар очиж суйрлуулж өгнө. Салбар 1 5 шар сутай буйнд зах өргөтгөлийн А5 6 тоод. Салбар 2 1-р хороолол замын цагдаагийн хойно. Утас 89 50 87 89 89 61 70. Ачмаг наран компани дэвшилт технологиг нэвтрүүлж чанар стандарт хангасан махан бүтээгдэхүүн үйлдвэрлэн таны гарт тогтмол хүргэж байна. Та манай хагас боловсруулсан дахиа гахаамахан стейк, нитритгүй зайдас, живг, дактилметан болон бусад бүтээгдэхүүнүүдийг гэр бүл, найз нөхөдтэйгөө өдөр тутамдаа баярын ширээндээ хэрэглэхэд таны цаг хугацаа хэмнэж аз жаргалыг мэдрүүлнэ. Манай бүтээгдэхүүн Номын супермаркет дэлгүүрүүдээр мөн дэлгүүр худалдааны төвүүдэд зарагдаж байна. Холбогдох дугаар 86 10 26 20. Энэ болохоор хөхөө намжил гэж үлгэр байгаа. Хөхөө намжил. Бүгдээрээ сайн анхааралтай сонсоод юу ойлгосоо дараа нь багштайгаа ярилцсан заа юу бүгдээрээ. За. Тэр үргийн цагт за анхааралтай сонсоо. Хөхөө намжил гэж нэгэн сайн гэр байж. Тэр үнэхээр хосгүй сайхан дуулдаг учраас хошуу нутагтаа ихэд авчирсан байна. Гэтэл хөхөө намжил цэргийн албанд татагдан Монголын баруун хязгаарт очижээ.
Түүний сайхан дуулдгийг дарган зарвэ мэдээд хөхөө намжилаар ажил сургууль хийлгэхийн оронд 3 жил шахам зөвхөн дуу дуулуулсаар байжээ. Цэргийн алба хааж байхдаа нэгэн сайхан гүнжтэй танилцж игэн. Хөхөө намжил цэргээ салгадж орон нутагтаа буцах болсонд амар хайртай гүнж нь Жонон хар гэдэг морио урсгал болгон өгсөн юмсанжээ. Тэр Жонон хар морио бол бутны үндэс булгартал, бол чулууг бутартал, элийн чулууг дэлбэртэл, дээлийн хаваасыг ханзартал, хадан зохионд халтардаггүй, бутанд бүдэрдэггүй хатирдаг, жигүүртэн шуунаас дутуугүй, жирийн мортой зөөрлөшгүй, адууны дотор ганцаараа содон арамгийн шинж төгс бүрдсэн аюултай цагт нисэн дүүлж амгалан цагт алхаа гიშгээгээр явдаг ээлт эзэн унахад эзнийхээ төлөө зүтгэдэг эр хүний хань болсон ийм сайхан морь юмсанжээ. Хөхөө намжил тэр мориороо явж нутагтаа ирэхэд нь хүмүүс хэд сонирхон түүнээс өөр мөр унахгүйд нь хэд гайхдаг байжээ. Хөхөө намжил Жонон хар мориороо Монголын баруун хязгаарт нисэн очиж нөгөө гүнжтэйгээ уулзаад өглөө болоход нь зүүн хязгаарт ирж хатууга туусаар харьдаг байжээ. Инглисээр 3 жил болсон ч түүний хүмүүс өөр мэддэггүй байжээ. Хөхөө намжлынхаа ойролцоо нэгэн баян аль байлаа. Тэр баяныг эгэл олныг өөмүүлдэг, эвтэн хоёрыг боснуулдаг тийм сүрхий ховч хүүхэн байжээ. Тэр ховч хүүхэн Жонон хар морины эгэл бишийг эртнээс мэдэх болсон учраас хөхөө намжил хор хөнөөл хүрэх гэж санаахдаг боллоо. Хөхөө намжил үдэш явж амрах хайрт гүнжтэйгээ уулзаад тэр шөнө буцах замдаа хатууга туусаар ирж мориныхоо хөлсийг намдаагаад үүрт сайхад морио тавигээд гэртээ орж амран сууж гинэ. Гэтэл нөгөө баян айлын ховч хүүхэн морины төвөргөн сонсож хөхөө намжилын эрхийг мэдээд уян дээр нь сэм очвол сайхан Жонон хар морь санаамут ирснийг мэдсэнгүй сайн нэгснээ хэмээн баясаад хэнхдэг цээжээ хүндэлдүүлээд хөлстэй бие шилгэн газар цавчлан байж хоёр сугнаасаа ичэдийн хүчтэй жигүүрээ дэрвэлзүүлж байхыг үзээ. Нөгөө ховч хүүхэн гүрэн гарч үүлийнхээ хайчийг ханцуулж ирээд Жонон хар морины жигүүрийг тас хайчлаад хайжээ. Сайхан Жонон хар морин шид жигүүрээ хайчлуулснаас болж удалгүй үхэж гин. Үүр сайхаар мороо тавих гэж очтол үнэн ч нөхөр болсон сайн морин уян дээр өгснийг хараад хөхөө намжлын дотор нь балартаж гашуудлах харамслын хүнд оржээ. Хөхөө намжил нэгэн өдөр Жонон хар мориныхоо толгойг дөөрайлгэн доор сийж, урт тийш бүхлэн зүр талд нь цар хийж, хүлэг сайн мориныхоо ширнээс хөндөй цараа ширлэж, янзсан сайхан сүүлнээс нь авч уртааш нь татаж, модны давирхаа түрхэж дуугаргаад Жонон хар мориныхоо янзгаах дуу, алхаа, гიშгэ, арилжаа хатраг нь тэр хөгжөндөө оруулдаг байжээ. Тэр явдлаас эхлэн морин хуур Монголд анх үүсэж гарсан домогтой байна. За энэ үлгэрээс юу ойлгох хөвгтүүд ээ? Морин хуур анх үүссэн талаар домог байна тийм ээ? Хөхөө намжил. Тэ нэстэг морь онгод нь. Тэ хорон санаатай хүн. Мориныхаа дэлсүүлэр ийм морин хуур бүтээсэн байгаа тийм ээ? Тэгээ мориныхоо явдлыг, мориныхоо янцгаах дууг ингээд морин хуур дээр ингээд тоглодог болоод эндээс хойш анх морин хуур үүссэн домогтой гэж байгааз. За багш нас өмнөх хичээл дээр морин хуурыг одоо ерөнхий бүтцийн та нарт тайлбарлаж өгсөн тийм ээ. Одоо багшинд шалгаад хайд нэг асуунаа. Тэр болгоноор нь одоо ингээд том хүн загинж болохгүй тий. Болохгүй. Тэр хүүхдэд бас нэг загнах тий хайцах одоо юу бол бас нэг цаанаа тэр насанд нь тохирсон ингээд бүлэг бас ингээд үе шатаар бас өөр өгөх тийм үү. Одоо ингээд сайн нэг хоол орж ий тий. Тэрэн дээр ингээд нөгөө сайн нөгөө юу явж тий тий. Хоёр хүүхэд нэгээд нөгөө хөөрхөн тоглож байгаа ингээд яваад байна тий. Энэ яадгийн ингээд нөгөө жижүүр. Тий. Тэр ч хоногтой ингээд солигдох. Нэг өдөр болгон солигдсон. Сардаа нэг баг 20 хэдэн хүүхэдтэй бол тэгэл сард нэг хүүхэд хийж таардаг. Хоёр хүүхэд хийж. Хоёр. Энэ нь болохоор ингээд нөгөө ингэснээр хүүхэдээс ямар одоо мэдлэг боловсруулах аваа тийм. Одоо нөгөө хоолны соёлыг суралцсан.
Тэгээд нөгөө хоолоо нэгдүгээр хоолны тавганд идэн, цайны аяган цайгаа уун. Хоёрдугаар хоолны тавганда хоолоо идэн бас ингээд цэвэр байна. Нэг хоёрдугаар хоолыг бас яалгаж чинь. Тий ялгана. Ширээ засвараад. Амны арчуур хэрэглэнэ. Тэгээд бас арай ингээд нас нь ахаад ирэх тусмаа хүүхдүүдээ одоо бүр бага наснд нь 2 насад нь бол халбарын зөв барил сурахаас эхэлж. Тэгээд цэвэр хоолоо асахгүй цэвэр идэж сурах. Тэгээд одоо 5 наст болоод ирэхдээ одоо өшөө илүү амны арчуураа зөв хэрэглэн цэвэр байх. Сая ингээд ороод тэр яаж ширээ засалтууд нэг хөөрхөн байх. Тогооч хувцас өмсцэн тэр аяг тавгийг яа бүр гоё те. Өөр хизээний бүр нэг туршлагатай. Айгүй гоё ингээд нэг ингээд тавьчихсан. Өөртөө үйлчлээд бас тий. Тэгээ нөгөөдөл нь тэнд сууж ин те. За энэ хоёр ширээ засны дараа одоо хоол идэлтэй гэдэг юм ойлголттой хүмүүжил яваад байна шүү дээ те. Тэгээд нөгөө халбыг яаж хаана тавьж байгаа юм. За тэнд одоо хоолоо яаж зөв сууж идэх юм. Яаж асахгүй идэх юм тий. Ингээд эн чинь асар том нөгөө хүмүүжил нөгөө Монгол язгуур хүмүүжил гэж одоо бас нэг байдаг шүү дээ тий. Одоо нэг ухааны авид тий. Гол руу битгий сүү юм орвол яг сүүний шанагаар нөгөө голоос ус авч болохгүй. Дараа сард тойрж болохгүй гэдэг одоо ингээд нөгөө энэ хүүхдийн хүмүүжил гэдэг бол энэ Монгол энэ өв ухаан гэдэг зүйл нь ухааны уугаар бидний одоо хүмүүжил өвгдүүд мань хэлсэн учиргүй юм хэлээгүй те. Тэгээд нэг зүүр цэцүүгээ задлаад үзвэл их хотны юу байдаг гэдэг шиг те. Уулмалтай яг багшийн заас юм яг заагаад байгаа юм гэрт нь бас хэрэгжүүлчихвэл тийм эцэг ингээд юм те. Эцэг эхчүүдийн оролцоо бас их чухал. Чухал. За юу дээр бас чухал. Тэгээ хүүхдийнхээ одоо зөв дадал хөвшилтэй одоо хувцас зөв өмсдөг хувцас өөрөө тайлдаг гутлаа үдэхээс эхлээл ерөөсө хүүхдийн тэр зөв дадал хөвшил тэр эцэг эхийн одоо багшийн заас юм одоо тэр хөвшүүлэх нь хамгийн чухал тий. Шүдэ угаах гараа угаах одоо энэ дадал хөвшлийг одоо цэцэрлэгтэй болохоор ингээд хоолоо идчихэл амаа угаадаг гэл амаа угаад гэртээ бас л одоо энэ хөвшлийг дадлыг л одоо ингэж хөвшил болгох л хамгийн чухал бас байгаад. Тэрийг одоо яг ингээд эцэгчүүд ингээд нөгөө бас яг өнөөдөр ийм орсон яг хүүхдүүдтэй яг энэ дараалал яваарай гэж бас хэлдэг баг тийм. Тэгин. Одоо сая хоолой ичээс хөөх ингээд нөгөө юу гэж тийм. Одоо унтж байгаа тийм. Унтж байгаа болохоор бид нэг ингээд юм яриа сууж байгаа. Тэрнээс одоо ингээд хүүхдүүдтэй очиад ингээд суулгахгүй. Тэгээ би бас энийг нөгөөс унтахыг хүлээж ийлээ бас. Өдөрт 3,000 төгрөгийн хоол идж байгаа. Өдөрт 3,000 төгрөг юу багтах? Хэд удаа? Одоо өглөөний цай. Өглөөний цай ороод. Тийм, баг үдийн унд тэгээд өдрийн 1-2 дугаар хоол нь орой дахиад их үдийн 4 удаа. 4 удаа. Энэ 3,000 багтдаг юм уу? Одоо хэцүү. Одоо манайх шиг одоо юм зах хязгаар нутагт үнэхээр л одоо тэгээд одоо бид нар чинь гурлан бов таалт малхыг бүгд цэцэрлэгээ гал тогооч нар маань хийж үйлчилдэг. Тэгэл одоо нөгөө тендер авсан байгаа юу? Тэгдэг компани. Тендер бол одоо мэдээж ашиггүй зүгээр одоо буйны байгууллага шиг ажиллаж өгөхгүй байна. Ашиг харж байгаа. Нэмээд энийг зүгээр цэцэрлэгтээ өгч болдгоо юм уу? Харин тийм ээ одоо энэ ер нь хүүхэд одоо яг нэг ногооноос хэдэн грамм калоричлыг авах хэрэгтэй гэдэг нь зөвөр бүр илт одоо байж байгаа шүү дээ. Тэгэхээр урд нь тендер аваагүй байхад бүр харин ч одоо манай цэцэрлэгийн багш нар бүр ингээд малчтаас цагаан идэг ин аваад бүр ингээд ийшээгээ гараад жимсмэсээ барайныг хийгээ те нөөцөд бүр ингээд авчихсан. Тэгээд малчтайгаа ингээд илүү харьцахад бүр ойрхон те. За надад хэдэн грамм сүйд хараг юунуудаас ингээд өгөөрэй нөөцлждэг байдаг. Монголын ирээдүйн үр хойчийн төлөө боловсролын төлөө явж байгаа багш нараа бас гэсэн цалинг нэмэх юм бол энэ багш нарын суманд ажиллах бол залуу болов шүшээ илүү болох уу? Тэгэхэд манай улс орны багшны цалин ямар байгаа гадаад улс орны багшны цалин боловсрол яаж анхаарат байгаа юм гэдэг зүйлээс энэ бас ялгаа бас байгаа тий. За тэгээд энэ нэвтрүүлгээр бас энийг сэдвийг бас хөндөд бас нэг олон түмэнд бас санал нэг угаах. За төрөөс ч гэсэн бас энэ асуудлыг бас нэг шийдэх талаар нь яваад байсан. Бас нэг тэр бас өшөөд оройгтойхон бас сайхан шийдээд өгөөсөн. Манай мэрэгжлийн чадварлаг тогоочдын баг бүрэлдэхүүн Монгол орны үндэсэг улам бүрт хурам найр, ургийн баяр, аймаг сумдын ойн арга хэмжээ, цолны найр, байгууллагын зугаалга гэх мэт бүх төрлийн хээрийн арга хэмжээнд 21 аймаг 330 сумдад хүрч үйлчилдэг гэдгээрээ онцлогтой.
Бид орон орны амьтад хоол, зууш, салаад, амьтдын зэргийг чанар стандартын дагуу таны захиалсан газарт халуунаар нь үйлчлэх болно. Мөн бид уул уурхай, барилга, үйлдвэрийн ажилчдын нийтийн хоолыг хариуцсан ажилдаг гэдгийг дуулгахад таатай байна. Чанар, үйлчлэгээ, шинэлэг амт, Stable Catering UB. Захиалга хутас 9933 7941 9999 12 90. Stable Catering UB. Liban брендийн Eco ариун цэврийн цаасан эрүүл ахуйн шаардлага хангасан дэвшилт технологиор үйлдвэрлэсэн олон улсын ISO 9001, ISO 45001 стандартын шаардлагад нийцсэн байгаль орчны ISO 14001 стандарт хангасан 100% цэвэр байгалийн гаралтай түүхийд нь тусгай сортын тармил мод усанд хурдан задардаг будагч бодисгүй үнэргүй торгомсог зөөлөн харшил өгөхгүй эдийн засгийн хэмнэлттэй ус тос маш сайн шингээдэг бүх насныхны хэрэгцээнд бүрэн нийцсэн хөдөө орон нутгийн унаанд тавьж үйлчлэн утас 91 9970. Манай дулаан нөөцлөр зөвхөн шөнийн хөнгөлөлтөд туг ашиглаж ажиллах бөгөөд шөнө хөнгөлөлтөд цаг эхлэхэд өөрөө автоматар асч халж байхын зэрэгцээ дулаанаа дотгошоо нөөцөлж хуримтлуулж авдаг. Өглөө тогны хөнгөлөлтөд цаг дуусгаад автоматар унтраад өдрийн турш шөнө нөөцөж авсан дулаанаараа гэр байшингтай нь халаана гэсэн үг. Өдөр огт тог хэрэглэхгүй. Тиймээс орой хөнгөлөлтөд цаг эхлэхээр эргээд автоматар асаад явна. Ийм учраас тог цахилгаанд 60% хэмнэлттэй. Хөдөө орон нутгийн унаанд тавьж үйлчлэн. Холбогдох дугаар 8945 99 8946 99 Бөөр циститний шидэт цай. Ойр ойрхон шэмээр санагдаж, дутуу шээсэн мэт мэдрэмж төрөх. Шээсний үед хорсож өвдөх нь таны өдөр тутмыг үнэхээр зовоодог үстэй. Тэгвэл танд бөөр циститийн шидэт цай хэрэгтэй. Шээс ойр ойрхон хүрэхээ багасгана. Бөөр нурууны өвдөлтийг намжаана. Шээх үед үүсэх хорсох зоврыг арилгана. Шээс хөөж өрөвслийг дарна. 100% ургамлын гаралтай, химийн найрлаггүй, биеийг хордуулахгүй, ачаалал өгөхгүй, зөөлөн үйлчлэгээтэй. Эрүүл байдлыг буцааж авахд хэцүү биш. Зүгээр л утсаа аваад залга. Хөдөө орон нутгийн унаанд тавьж үйлчлэн. 88 47 30 88 80 99 95 54. Урт перц. Урт перц бол дээд зэрэглэлийн халуун ногоо бөгөөд хоол амтлагчийн хаан гэгддэг. Урт перцний давуу талууд маш өвөрмөц амттай, анхлын үнэртэй, жин хасгад тустай, өөх шатаах процессыг дэмждэг. Биеийн халууныг хэвийн хэмжээнд барьж өвчлөлөө сэргийлдэг. Өрөвсөл болон сахарын хэмжээг бууруулахад туслана. Бэлгийн чадварыг нэмэгдүүлэн сарын тэмдэгний өвдөлтийг намдаана. Монгол хүн бүр эрүүл, чирэг байг. Хөдөө орон нутгийн унаанд тавьж үйлчлэн. Холбогдох дугаар 9075 15 41. Битүүгэн урлан. Манай хүчилгэн урд болон хойноо татлага уяатай, жолооч талын хаалганд сайн чанарын хөдөлгөө цахилгаантай. Хүчилгаа хулгайд алтгаа сэргийлсэн тросон бэхэлгээтэй. Бүх ойдол нь давхар оёотой, доошоо 10-20 см илүү унжиж өгдөг гэх мэт давуу талуудтай. Хөдөө орон нутгийн унаанд тавьж үйлчлэн. Утас 86 70 89 19 89 22. За сайхан авцгаасан уу? За. Багш нь хөгжүүлж дээр одоо ихний урдны хичээл дээр ямар дуу заалаа? Монгол хүүхэд. За гэртээ зэрлээд ирээ гэсэн тийм ээ. За бүгдээрээ урдны хичээл дээр заасан дууны давтаа дуулъя заяа бүгдээрээ. За. За. Та бүгдээрээ зөв суучих. Зөв суугаад дуулчих. За. Та бүгдээрээ чанга үгээ тоод хөдлөө чанга дуулсан шүү заа ёо. Чинамагайго ачинчэчин агумага бихүсия имэндэсэ монгол хүүхэд бахараби ихисүгэ бүхүчсия монгол хүүхэд бахараби
Хүнээ дуугаа сонсон жисиё. Назачи намайхэнту. Чулуу тацч би хатнё. Монгол хүүхэд болохоор би Монгол хүүхэд болохоор би ааштай тусалдаг ёо. За бүгдээрээ зөв суугаад. Бүгдээрээ дуулсан шүү заа. Бүгдээрээ дуулсан шүү. Зөв суугаараа. Айгуу сонсож би үсиём би бүлдэрсэн Монгол хүүхэд болохоор би Монгол хүүхэд болохоор би морян чуралтай ёо. Монгол хүүхэд болохоор би ханаа хариуд бичээдэг ёо. Монгол хүүхэд болохоор би морян чуралтай ёо. За манай нэвтрүүлгийг бас дэмжиж хамтран ажиллаж байгаа байгууллага. За тэгээд дараа танаа цэцэрлэгийн хамт олонд бас ингээд өөрийн гарын билээ бас дамжуулж өгөөрөө гэсэн үг. Энэ гүүдвэлийн одоо гурвалжин бодоо. Мэдгүй. За мэднэ. Манай Баярлалаа. за. За гурвалжин бодоо байна. Гурвалжин бодооч одоо төмрийн дуртагт болсон одоо бүхэл одоо эрүүл мэнд талтай аюул сайн шүү дээ, тийм. За нэ. За баярлалаа. За нэг удаа хүүхдүүдээ сайхан хаав. За. За энэ одоо вантуу байна. Овёс. За. За гүүдвэлийн бэрээд бидний хамт олноос ингэж байгаа. Өнөөдөр ямар хоолтой? Өнөөдөр шаг удаатай. Шаг удаатай шүү. Мантун буу зарсан. 7 хоногт хоолны цэс юу нөр явах уу? Өөр. Зөв. За манай нэвтрүүлэгтээс хамтран ажиллаж байгаа байгууллагын бэрээд үүлэн будааны жигмэг гэдэг Монголын үндэсний үйлдвэрлэгч байна. Тийм. За ингээд одоо хүүхдүүд маань унтцсан байгаа тийм. Сэрхээр нөх юм л тийм багш. Багш нар. За ингээд хүүхдүүдтэйгээр багш. За. Үүлэн будааны жигмэг гэдэг үндэсний үйлдвэрлэгч маань хийж болсон байна. Будааны жигмэг. Манай Монгол одоо үйлдвэр. Тийм ээ. Яг. Гэ шууд хэрэглэн энэ гэсэн юутай байна заавартай. Заавар нэлээд байгаа. Тийм. За эдний хамт олноос өгч байна. За баярлалаа. За үүлэн бодлооны хэмжээний хамт олонд баярлалаа. Тэгэхээр ажил үүсдэн үргэлж сайн сайхан дэлгэрч байгаа улс орндоос ажлын байрыг бий болгож өнцөг болонд байгаа сайхан бяцхан үрстэй бас энэ сайхан бүтээгдэхүүнийхээ дээжийг өгүүлж байгаад нэг талархж байна. За баярлалаа. 아주나스 하우지